Hello. Hello，Hi. Hi. 자, 쌤의 전화. Hello. 나이는 딱 답변된 일생 아까 저것 들어오는 거 봤었어. 난 일생 이게 뜯을 때 그냥 다가 다니지. 나 함께 살아. 이 노드림 인딕 아름 인디 코디. 비 하다는 부분에 대한 그마 왔었. 힘들다. 언글라스 익스 수고하기 그마 일 박사 어쩌려고 스물이슬을 통했어. 영국선 좀. 아무 데를 쌤의 전화. 자, 비 하다는 뭔가 Улаанбаатар их сургуулийг англи хэлний багш мэрэгчлэр 2013 онд төгссөн. Тэгээд Тамихано намар Нара гэдэг 2018 он Токиогийн хөдөлгөөний технологийн сургууль яг байгаль орчин нийгмийн ухааны чиглэлээр судлаач байд хийгээд одоогоор Эрдэнэ тавтад Японы сургуульд ажиллаулдаг. Би 2010 намар төвлөнг гэдэг би 2016 онд Монгол Улсын их сургуулийн Олон улсын эдийн засгийн гэсэн харилцаа гэсэн мэрэгчлэр төгсөөд 2016 оноос төгснөөс хойш англил ингээ зааж ирсэн байна. Тэгээд нэлээд зэрэсний мэдүүлэл ярилцсан. Тэгээд залуухан багш нар ирсэн байгаа. За тэгээд ганцаарчсан сургалт яваад ганцаарчсан сургалтад үүд хүн байдаг. Тухайн хүн одоо ажил амьдралынхаа карьерт ямар зорилго тавиад тэрэнд нь хэл ямар байдлаар туслахын гэдэг нь аюул чухал очиж байна. Ойлгомжтой. Тэгэхээр энэ өдрөө болгоо ингээд унших, бичих, ярих, сонсох гэсэн энэ дөрвөн зүйлийг бол хийж явах ёстой. Тэгээд яг хичээл гэж энэ хэлийг зах чадахгүй байна ч үгүй. Тэгээд мөрөөдлөөсөө бууж өгөх бол зөндөө ухчихсан учраас сурах ёстой ч гэсэн сурдаггүй хүмүүс байдаг. Одоо мөнгөө төлч юу? Тэр чинь багшийн зөвлөгөөтэйгээр явахлаа өөстөө гоё болж байна. Одоо л өөстөө гоё болж байна. Ойлгоод байна гэж бидтэй. Тэр курсээс гараад явчихлаараа нөгөө бутинэ буюу ритмсээ олох болчихлоо. Багш шатнд явж байгаа шууд оо би дунд шаттайгаа өөрөө хийчнээр юм уу гэдэг шууд аксн руу ордог ч юм уу те хэдэн сарын дараа. Тэгэхээр бие даагаа тэр мэдлийг нь бол энэ одоо ялангуяа англиний бичлэгүүд бол интернетээр хаасаг байгаа те. Тэрийг үзээ зүгээр өөрөө хүн бас сайжиж болох байхгүй. Тийм хүмүүс бол би ер нь анханасаа сураарай гэж хэлдэг. Бүр ихнээс нь. Бүр ихнээс нь. Oh my god. Тэгээд системийн ч гэсэн угаасаа тэгж хүмүүжүүлээд байгаа гэх юм уу? Тэгэхээр угаасаа ерөөсө тийм нэг нэг ганцаараа биеэ дагаад юма сурыг юм одоо түрүүлэн хүмүүжүүлээд байгаа хэлний бэлтгэлээр буцаад биднэр лөө монгол шинэ лөө хандлаасаа герман руу сайн нөгөө нэг одоо чинь монголоор ийм олон талаас нь бодож чадахгүй хүн тэгэхээр манай текстээр дараа нь болохоор бас айгүй их юм ингээд ойлгож авсан гарч ирлээ. Энийг одоо чинь нэгдүгээр ангийн хүүхэд за би энийг сураад 12 жил сураад англи хэлтэй болоод тийм ажилтаа болоод гэж юу тэгж бодохгүй шүү дээ тийм. Зүгээр ингээд асуулт хийгээд гоё бийтэй болох гэсэн зорилготой биш яг ингээд өөрийгөө таньж мэдэх одоо тэр зорилгоо тодорхойлох мэлх тийм ингээд хөөхний үүсэл талаас айгүй хөвгддөг. Тэгээд тэр 30 тэгэхээр түүнийг хийхийн тулд түлхэж өгөх мотивац хийж өгөх хүрээлэл найс нөхөд байж болно. Бидний төвшин өсрээрээ гэж хүмүүс бас хэлдэг. Тэгээд дуустай байх нь бол хамгийн чухал. Тэр хоёр зүйлийг олцсон байгаад бол цаашдаа ингээд англи хэл сурах бол ер нь англи хэл ямар ч хэл сурахад бол бас арай хөнгөн болж эхлэх шүү гэж хэлмээр байна. За ингээд хэлээ өнөөдрийнхөө нөтрүүлгийг өөр өндөрлөе. Та бүхэндээ урилга хүлээн авч оролцсон маш их баярлалаа. За баяртай. За баяртай. Хүлээж авсан баярлалаа. Баярлалаа. За баярлалаа.